Сайн уу, Төгийн байна. Тэгээ манайх ингэж ёлка засаж байна. Одоо шинэ жил болох гэж байгаа. Аймар гоё баяртай байна. Тэгээд бас ийм гоё нүдний шил зүүчихсэн байгаа. Сайн уу, Энжи байна. За, тэгээд манай ингээд сандалган дээр хийдэг ийм шинэ жилийн маань урагдсан. За, тэгээд тэрийг оёх гээд буцаа ингээд сууж байна. За, тэгээд миний өглөө оёсон нэг улаан юм байгаа штэ. За, тэр нь яг ямар ч үтэй гэхээр тэр нь ийм сандалны ийм чимэглэл байгаа. Тий. Дөрвөн сандал дөрвөл нэг байна. Тэгээ гоё шинээр авсан гоё улаан бүтээлээ засаа. За, нэг юм юу байгаа л даа. За, уг нь энэ нь ийм гурвалжин байсан. Тэгээ тэр нь жоохон урагдсан учраас тэрийг гоё хайчилж аваад тэгээ гоё оёод тэгээ энэ дээр жижигхэн хөөрхөн бөмбөлгийг Сантаны суглагдах. За, тэгээ ийм хийгээд тэгээ гоё шинээр ийм гоё болгоцсон. Тийм. Тэгээд өнөөдөржингөө их гэрээ их цэвэрлэгээ хийгээд, ёлко засаад, чимэглээд их л ажилтай байлаа өнөөдөр. За, тэгээд та нар ч гэсэн гоё шинэ жилийн онгоцоор гэрээ гоё чимэглээ, гоё шинэ жилийн уур амьсгал оруулаад эхлээрэй. Тэгээд шинэ жилээ гоё тэмдэглээрэй. Баяртай. Лайк болон subscribe дараарай. За, би одоо явж унтлаа. Бид нар аймар гоё ёлка гоё засцсан. Ингээд гэрээ ингээд чимэглэсэн үзэсгэлэнтэй зү. За, одоо тэгээд унтах гэж байна. За, тэгээ баяртай. Тэгээ лайк болон subscribe дараарай. Тэгээд бас та нараас бас ёлко одоо засаарай гэж зөвлөж байна, аймар гоё харагдаж байгаа гэдэг гоё ингээд гэртээ аймар гоё ингээд гоё өнгө оруулаад. За, тэгээд тал бичлэг таалагдсан лайк болон subscribe дараарай. Баяртай.